Хөрс, нарс, анис мөнх ногоон бултны мөчир. Эрт эрт цагт алтан хараацай шувуу алаг дэлхийгээр аялан явж амьдардаг байжээ. Хараацай шувуу нэгэн өдөр хүлгүй мөнх үүрдийн залуу болгогч мөнхийн усыг олов гэнэ. Тэгээд сайн санаат хүнд мөнөөх мөнхийн харшаанаасаа хүргэж өгөхөөр хэдэн дуслыг амандаа болгоод нисэж явав. Энэ тухай атгаг хорон санаат хэдгэнэ олж мэджээ. Тэгээд хорон санаат хэдгэнэ хараацайг нисэн явах зуурт нь час хийтэл нь хатгаж гэнэ. Хараацай шувуу өвдгийн ирэхээр дуу тавин ёолохдоо аман дахь мөнхийн усаа асгаж орхив. Түүний асгасан мөнхийн ус хурш, нарс, анис гурав дээр туссан учир нь энэ гурав уурвал үүрд мөнх ногоон шилмүс навчтай болжээ. Ийнхүү хорлосныг үзээд хараацай шувуу харамсан халаглаж хот хэдгэнийг хөөж очиж хэлийг нь суг татсан учир тэр цагаас хойш хэдгэнэ уялаг сайхнаар догдолж чадахаа байгаад дэмэл дөнгөндөг болов гэнэ. Сонссонд баярлалаа.